Тэгээд хамтран ажиллах санал тавь гинэ. Тий, харин тий, хамтран ажиллах санал тавьж байна. Хамтран ажилламаар байна. YouTube-ийн челленж ч одоо би ер нь тусламаар байна гэж өөрөө шийдэж байна. Яг уу, манайд бас нэг хоёр охин ормоор байгаа юм л та. Тэрийг одоо тэр хоёр охин одоо бэрцэх болов уу? Бэрцэхгүй шүү дээ. Одоо чамайг л дараа болгохоос. Машин дөрж ирч суулсан. Би тэр тийм нууцаа дагаж явж ирсэн юм аа. А? Та өчсөө юм. Та бас нэрэ муухай юм аа. Энэ ахыг ахлах жуулах гээд ах юм. Өө би тэр уулын төрүүлж ирээ хэсэн шүүд. Юу өрөөд байгаа? Энэ хүн чинь намайг ахлах болгоно гэдэг айл хэнтэнэ тохирсон юм эсвэл би тийм болохоор ахлах болно. Давраа даваа. Би ахлах. Юу юм бэ? Энэ асуудлыг нэг тийш тогтцоод юм. Ингийн тулд би танаас нэг нэг шалгалтууд авах болно. Энэ шалгалт нь хоёр үе шаттай. Тийм учраас хоёр нэг баг энэ ганцаараа. Нэгдүгээр үе шатт нь эсрэг хүүстнийхээ дүрд тоглосно. Жишээлбэл энэ эмхтэй болж та хоёр эрэгтэй болно. Тэгэхээр баг багтаа нэр өгчихөө. Би бол багтаа онцгой бүргэд гэдэг нэр өгмөр. Онцгой бүргэд. Дилбэ. Ямар юм? За ингээд тэмцээнийг эхлүүлчихье. За, онцгой бүргэд баг хоол идэж байгаа эмэгтэй дүрд тоглоё. Сэмэнэта. Та юу зөхөх вэ? А би танаас миний ч байгаа юу? А миний одоохондоо байхгүйгаа. За, танад бол танад нэг жоохон идчихээр нэг юу лээ нэг хоол болчихоор нэг хоол байна уу? Би нэг хоол болчихоор уу? Манайд хамгийн хямдхан гэх юм бол талах хям байна. За надаа талах юм чи авдаа. Надад жоохон би өнөөдөр жоохон мөнгө таарах уу гэж байна. За тэрнээс ч авчихъя. За таны зөвхөлсөн бүтээгт үйл юм боллоо. Та манайхаар үйлчлүүлсэнд баярлалаа. За болчлоо хитрхи хийгээд яг уу тархалах магадлал өндөр. За баярлаа. За дэлбэ баг зодолдож буй эргэжтэйчүүдийн дүр та. Яхна чуур замаар жаач. Юу гэнэ? Юу гэсэн жаад юм? За. Эвтэй дөрөв амьтдыг нэрл. Ханна. За, алдлаа. Нэг ам хасагдсан. За, хамгийн баг 3 оронтой тоо. 100. Наач хамгийн их 3 оронтой тоо. За. Их Монгол улс хэдэн онд байгуулагдсан бэ? 1206. Оо, тоо сайн байна. За. 17 дээр 17 нэм. Тэсэн дэр үү? За болиочтой чи хасагдлаа. За. Батаад 3 алим байсан. Цэцгээ түүнээс 2-ыг авсан. Тэгвэл батаад хэд үлдэх вэ? 4. За болио. За чи хасагдлаа. За. 13-ын квадрат зэрэг. 169. Оо, сайн ба. Ингээ ядгчаараа. Ер нь бодлоор манай онцгой бүргэд баг ялжээ. Тэгэхээр манай онцгой бүргэд баг маар одоо энд хин ахлах болж байна. Хүү, за баяр үргэлжлэе. Ялсан богд нь одоо энэ талах хямыг өгөх болно. За тэгэд сайхан зөвлөөрэй. Яс асуудал байна уу? Асуудал бай. Яс. Юу гэнэ?